Өдрийн мэнд. За, өнөөдөр утга цуглуулагч, сонирхогч, тусгай чиг үүрэг цэрэг цагдаа тусаагийнхны ашигладаг SOG брендийн Pentagon FX Covert загварыг танилцуулъя. Энэ хутга маань юугаараа алдартай юм бэ? Яадаг даагар юм бэ гэхлээр энэ хутганы хэрэглэгчдийн сэтгэгдлийг уншихад болохоор хамгийн их хэрэглэгчдийн сэтгэгдэлд нийцсэн зүйл нь хутганы хувь байна. Хувь болохоор хэвтэй босоо аль ч чиглэлд энэ хавчаарыг тохируулаад хөндлөн болон хэвтэй чиглэлд ашиглаж болно. Бүс болон агсамж, за үүргэвч бүхэл зүйл бэхэлж болохоор байна гэсэн ийм сэтгэгдэлтэй байна. Ийм нийлмэл материалтай хувьтай. За, хутганы хувьд болохоор нийт 110 г жинтэй, нийт урт нь 19 см, иргэний урт нь болохоор 9 см ийм даагар байна. Хоёр талдаа иртэй, солгой баруун аль ч гараар барьж болохоор ийм давуу талтай хутга байна. За, хутгыг болохоор за барьцны хувьд 1 2 3 4 гэх мэт маш олон барьцыг авч болохоор ийм даагар байна. За, энэ хутга болохоор S35VN гаантай, маш сайн гаантай, эр хадгалах чадвар, бат бөх чанар бол маш сайтай. За, ишний материал болохоор G10 иштэй. За, энэ дээр ингээд материалынх нь марк харагдах байх. Гангийн марк нь. За, ийм гоё даагар байна. За, би нөгөө ишин дээр байдаг юм нэг болт байгаа. Болтыг тайлаад бичлэгт оруулах гээд ингээд ишийг тайлаад харуулъя та бүхэнд. Ингээ хувилттай. Энэ дээр юм хоёр болттой. Ингээ тайлаад авчна. За, ийм углуургатай болохоор ингээд иш нь бат бөх бэхлэгдэж өгдөг байх нь. За, хутганы хувьд болохоор за тактик болон амьд үйсэн аялалд ашиглахад болохоор энэ жадны оронд ч юм уу модтой бэхлээд энэгээр оосрлож уяад ингээд ашиглаж болох ийм боломжтой даагар байна. За, нөгөө талаас хувиндаа бол маш сайн бэхлэгдэж байгаа гэдгийг би түрүүн хэлсэн. А хэрэглэгчдийн сэтгэгдэл юу вэ гэхлээр цэрэг цагдаа тусгай хүчнийхэнд ашиглахад ийм жижигхэн авсаархан учраас авч явахад аягүй эвтэйхэн байна гэж сэтгэгдлүүд дээр байна лээ. Тэгэхээр та бүхэн интернетээс ороод SOG Pentagon FX Covert-ийн хэрэглэгчдийн сэтгэгдлийг унших юм бол маш гоё гоё сэтгэгдэл үлдээсэн байна. Ийм авсаархан учраас авч явахад аягүй боломжийн байна гэж байна. Тэгэхээр ийм даагар байна. За, S35-ийн ган бол мэдээж маш бат бөх, эр хадгалах чадвар сайтай ган. За, хутганы хэрэглэгчдээс өгсөн сэтгэгдлүүд дээр энэ хутгыг авснаас хойш сар гаруй өдөр болгон ашиглахад ганц ч ирлээгүй, ир нь мохохгүй байна. Маш сайн байна гэсэн ийм сэтгэгдлүүд байна лээ. Тэгэхээр энэ хутга цуглуулдаг болон энэ хутгыг сонирхож байгаа хүмүүсийн бол энэ ашигладаг хүмүүсийн бол сэтгэгдэл хуваалцаарай. Энэ хутганы талаар мэдээлэл солилцъё. За, тэгээд анхаарал тавьсан явдалд баярлалаа.